Хоция, зөрүү дугаар бүлэг. Эрэхтүн эзэн рүү буцацгаая. Учир нь тэр биднийг тасцсан боловч тэр биднийг эдгэх болно. Тэр биднийг шархтуулсан боловч тэр биднийг боож өгөх болно. Хоёр хоногийн дараа тэр биднийг амьлуулах болно. Биднийг түүний өмнө амьдруулахын тулд 3 дахь өдөрт тэр биднийг босгох болно. Тимээс мэдцгээе. Эзнийг мэдхийн тулд шандцгаая. Түүний ирэх нь үүр цайхын адил гарцаагүй. Тэр бидэн дээр бороо мэт, газрыг услах хаврын бороо мэт ирнэ. Ифраима, бэ чамайг яах вэ? Иуда, бэ чамайг яах вэ? Учир нь та нарын хайр энерч нь өглөөний манантай адил ба эртлэн алга болдог шүүдэртэй адил юм. Тиймээс би иш үзүүлэгчдээр дамжуулж тэднийг хэсэгч нь завчсан. Би өөрийн амны үгээр тэднийг алсан. Та нарын дээрх шүүлтэн цахилах аянга мэт юм. Учир нь би тахилаас илүүгээр хайр инэрлт, шаталт тахилаас илүүгээр бурхныг мэдэх мэдлэгт баярладаг. Харин тэд гэрээг Адам шиг зөрчив. Тэнд тэд миний эсрэг урвсан. Гилиад бол цуст мөрийг үлдээж байдаг бурууг үлдэгчдийн хот юм. Хүн отдог дээрэмчил шиг тахилч нарын бүлэглэл Шихем руу явах замд хүн алдаг. Үнэхээр тэд гемт хэргийг үлджээ. Израилийн гэр дотор би жигшмээр зүйлийг харсан. Ефраимийн завхаарл нь тэнд байгаа бөгөөд Израильч өөрийгөө бузарлав. Мөн Иуда, би өөрийн ард түмний хов заяаг сэргээх үед чамд зориулагдсан ургац тэнд бий.